Байнгын орооны дарга эрхэм гишүүдээ Улсын хурлын гишүүндээ өөрийн туяа нарын 6 гишүүнээс 2025 оны 6 дугаар сарын 24-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн олон хүүхэд төрүүлж өсгсөн эхийг урамшуулах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хилцүүлэгт бэлтгэх, байнгын орооны санал дүгнэлтийн төслийг бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулж, ахлагчаар Улсын хурлын гишүүн Саран Чулуун гишүүдэд энэ алтан шагаа Д бум очир, Д ганма, Им ган хүлэг, Ц мөнх туяа, Им сарна, Г хос баяр ил инх наснаар ажиллаа. Хуулийн төсөлтэй холбогдуулан ажлын хэсэг 2 удаа хуралдаж 2026 оны 4-р сарын 24-ний өдөр Монгол Улсын хүн ам зүйн бодлого асуудал шийдэл сэдвт хилцүүлгийг Улсын хурлын гишүүд, эрүүл мэндийн яам, гэр бүл хөдөлмөр, нийгмийн хамгааллын яам болон холбогдох төрийн болон төрийн бус байгууллага, салбарын эрдэмтэн судлаачид иргэдийн төлөөлөл зэрэг нийт 130 хүн оролцсон хилцүүлгийг амжилттай зохион байгуулсан. Тус хэлэлцүүлгээр хүн амын өсөлт, төрөлтийг дэмжих бодлого нь зөвхөн хүүхэд төрүүлэхийг уриалсан агуулгаар хязгаарлагдах бус, хүүхэд төрсний дараах амьдралын чанар, их хүүхдийн эрүүл мэнд, боловсрол, нийгмийн хамгаалал, хөгжлийн тэгш боломжийг цогцоор нь авч үзэх шаардлагатайг онцолсон. Мөн салбарын судлаачид мэргэжлүүдийн илтгэл дүгнэлтэнд үндэслэн Монгол улс хүн ам зүйн аюулгүй байдлыг хангахын тулд их, нярай, нялхсын эрүүл мэндийн тусламж үйлчилгээг чанаржуулах, боловсрол болон нийгмийн үйлчилгээний хүртээмжийг нэмэгдүүлэх, залуу гэр бүлийг эдийн засаг, орон сууц, ажил амьдралын тэнцвэрийн бодлогоор дэмжих шаардлагатай байгааг тэмдэглэлээ. Түүнчлэн ажлын хэсгийн зүгээс энэхүү хуулийн төслийн хүрээнд нэг нас хүрсэн байх гэдэг шалгуурыг хасах нь зөвхөн хүн амын өсөлтийг дэмжих асуудал биш, харин хүүхэд төрүүлсэн эхчүүд болон хүүхдүүдийг нөхцөл байдлаар нь ялгуурлан гадуурх эрсдлийг бууруулах, хүүхэд бүрийн үн цэнийг ижил түвшинд хүлээн зөвшөөрөх эрх зүйн зарчимтай нийцэж байна гэж үзлээ. Өөрөөр хэлбэл хүүхэд төрүүлсэн эхийг урамшуулах бодлого нь амьдралын нөхцөл байдал, эрүүл мэндийн эрсдэл, хүүхдийн эндэгдэл зэрэг эмзэг асуудлаас үүдэн зарим эхийг төрөөс дэмжлэг авах эрхгүй болгож болохгүй юм а. Иймд нэг нас хүрсэн байх гэсэн шаардлагыг хасах нь хүний эрх тэгш байдлын зарчимд нийцэн зохицуулалт болно гэж ажлын хэсэг дүгнэж байна. Олон хүүхэд төрүүлж өсгсөн эхийг урамшуулах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх ажлын хэсгийн гишүүдээс боловсруулсан 2 зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.